Гэмтэл сохор судлалын үндэсний төв үзүүлж байна. Гэмтэл сохор судлалын үндэсний төвийн хүний нөөцийн хөгжлийн алба сувилагч таныг урьж байна. Та манай эмнэлгийг сонгон ажилласнаар стандартын шаардлага хангасан эмнэлгийн тохилог орчин, орчин үеийн дэвшилтэт технологи, ажилтнуудад зориулсан нийгмийн хамгааллын хөтөлбөр, ажлын байрны тасралтгүй сургалт, олон улсын хамтын ажиллагаатай эмнэлгүүдэд туршлага судлах боломж, баталгаат цалин, үр дүнд суурилсан урамшууллын систем, таны бүтээлч санаачилгыг дэмжих, дэмжлэгт удирдлага, мэргэшсэн найрсаг хамт олон таныг талархан хүлээн авах болно. Манай эмнэлэг нь эмч эмнэлгийн ажилтнуудад зориулан нийгэм хамгааллын хөтөлбөрийг жил бүр үе шаттайгаар хэрэгжүүлэн ажиллаж байна. Мэргэшсэн чадварлаг бүтээлч хамт олонтой мөр зэрэгцэн хамтран ажиллаж бидний хийж бүтээсэн, зорж тэмүүлсэн 60 жилийн ариун эх туршлагыг үргэлжлүүлэн бичилцэх сувилагч таныг гэмтэл сохор судлалын үндэсний төв урьж байна. Хүний нөөцийн хөгжлийн алба 70 18 01 34.